Эдгээр ширээний сэнснүүдээс та алийг нь ашигладаг вэ? Манай дэлгүүр дээр худалдаалагдж байгаа сэнснүүдтэй нэг бүрчлэн танилцацгаая. Нэгдүгээрт best seller 24 цэнхэр. Гурван түвшинд үлээн, өөр дээрээ 1 метрийн USB-A кабелтай. Сул тал суурь муутай, давуу тал авч явахад авсаархан, ор хэмжээ жижиг. Хоёрдугаарт GF10 батарейтай загвар. Гурван түвшинд үлээн, цэнэгээрээ 3-4 цаг тасралтгүй ажиллана. Давуу тал хавчдаг суурьтай, ямар ч гадаргуу дээр бат бөх тогтно. Сэнсний хүчийг үнэлэхэд 5-аас 4. Гуравдугаарт GF10-ын утастай загвар, 1 метрийн кабелтай, болон цагаан өнгөний сонголттой, хоёр түвшинд үлээн. Сэнсний хүч 5-аас 3. Гуравдугаарт модон суурьтай ZMLV 3 горимоор үлээн. Өөр дээр 1.2 метрийн кабелтай шууд тогоор ажиллана. Сэнснүүд дотор хамгийн том хэмжээтэй, хамгийн өргөн диаметртэй загвар. Давуу тал суурь сайтай. Үлээлтийн хүчийг үнэлэхэд 5-4. Эцэст нь цоо шинээр ирсэн GC X4 загвар, 360 суурьтай цэнэгэлдэг загвар. Swing буюу хоёр тишээ өөрөө хөдөлдөг горимтой дижитал дэлгэц дээр батарейны хувь гарна. Үлээлтийн түвшин 4. Давуу тал суурь сайтай маш хүчтэй үлээн. Үнэлгээ 5-5. Та бүхэндээ дуулгах гоё мэдээтэй GF10 загваруудаа 7 хоногийн хугацаатай одоо байгаа үнээс нь 50% хямдралд зарласан. Баярлалаа.